Тийм ахлаад бас би одоо удамжинд тусаад хоош тагаад энэ явсан шүү дээ. Өчигдээ надад хоол муу тавьсан бол чи наадаа тэгээд унтраагаад явахгүй яасан бэ? Эсвэл надад хэлэхгүй? Би санд хэлэ гараа явсан шүү дээ. Өчи намаа юм үед анхаарал төвлөрөхгүй хэлсэн байж дээ чи. Гэр орон шатаагаан байж дээ. Оо, наа. Энэ зурга одоо хүртэл халаагүй байна чи. Би чамд хатаа хатаараа гэсэн шүү дээ. Чи өөр хатаа хайсан юм уу? Энэ юм биш үү? Энэ үнэндээ чи тавьсан. Хаан үсэн. Энэ ах чинь өнгөрсөн юм байна. Өнгөсөөр оолсон. Минара. Энд чи дахицсан байна. Энийгээр цууртсан байна. Энэ өнгөрсөн байна. Би нэг дараа нь хатчих заяа. Чи юу вэ? Наа за алхач угаасаа л юм бид. Энийгээр тэр юу дийлгээ тавьчихсан юм? Цаг нь дараа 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 нь яаж. Дараа юм. Чи хаш байд. Шулаа. Юу вэ? Алт би юу юм шиш тээ. Хөөш. Би сая тоёо цагаа ихтэй таарлаа. Яа чи? Цагаа тэгээ тоёо засталгаад явж гинөө. Юу засталгах гэж? Би эндээ сайхан Дэмдэмдэл сайхан явж ш тэр баярч. Аа. Хүш. Цагаш ирэх юм болохоо л бодож байгаа. Цай юу? Цай байлаа чи. Бүгд цааш явахгүй үү? Хэвсэг хагаг үуч. Тайлан үуч. Чи чи яагаад юм бэ? Би юу гэж ямарч ш тэнд чи. Цай бодчих ш тэ 2000 гарахстаа. Цааш сасууч. Сасууд очтой намайг зүрлээд байгаа. Тэгээ удаа. Хэвсэн хүмүүс гаргах гэдэг та. Би нэг маргааш хүчээд. Чи удаа ш тэ оноо. Маргааш маргааш гэлэх. Аль 5 жил чи өмчийн шир хур байж байгаа. Энэ хилтэс яг ингэж л өгчсэн шүү дээ. Энэ хаяа хан даадараа гэж аавч өргсөн. Цаа миний өвч өвчд орд төрээ. Би юм үз би гэрийн эцэг юм үзчихсэн шүү дээ. Хайлах чинь. Би тайвшрамаар би амар чинь. Би хоёр санаагаа амрааж шүү дээ. Баярлалаа би маргааш өчлөлт наарч. Амгуулсан цаа мэл шиг. Чи ямар сони юм бэ? Тэр гэрчээ хамаа заяа үзчих. Болгоо болж ээ. Алаа, нахуй гараа өг. Ойл та наач миний үлдчихсэн шүү дээ. Чи надад зүүнийг нэмэх болохгүй юм болов уу? Цэвэрхэн бол охин үст дээ. Алаа, би надад бас үст. Тэгэл таглаагаар хэвчтэй. Насаараа хэвчлээ шүү дээ чи болоо шүү дээ. Наач миний жиш чи яа? Би үлдчихсэн шүү дээ чи ята. Чиний үлдэх яагаад энэ дээ? Тэр хэрэгтэй. Тэр хэрэгтэй тайван байж болохгүй болж юм. Чи тайван лээ шүү дээ яа. Ямар цолтой ямар хэцүүтэй ямар тантай юм. Яц. Юу болохгүй байгаа? Хевтээлээ чи өдрийн эцэг бол хевтгий. Оноо. Боли. Би хил шанд хүндтэй тарил. Би хевсээ би өөрө гараг өвч юм дөө. Миний өвчтэй хаа очоод аяга угаач. Юу? Бас аяга угаач юм биш. Чи. Чи яа дөнгөж юм анаа? Ха? Чи юу гэж? Яа юу гэсэн? Чи нада аяга угаач гэж. Хэрийц.
чамаа. Хамтдаа томцож ич чамаа. Юу ч. Энэ. Хамсаа. Мөрөө сууч. Мөрөө идэх юм цаа болохгүй гэж чи чадаа яаж. Хадээд их сунгаа ахнач чамаа. А? Хата салгуул чи чиний нүр хатах нь шүү чи. Алах чи намаг. Би уртаг бачи. Хатах нь шүү чи намаг. Хамтдаа томцож ич. Мөрөө тай хэвчих юм. Болгоо бачи. А? Эмини, юу хаана? Айс, айс хаана бачи? Энэ чи яд биш, яд биш. Чи намаа хар нэг чи. Хайч, хайч чи яа. Гүш. Яаж татал уу гэдэг? Хэц толоод. Толоод гарч. Оо, чи хүн. Оо, өмсгцэн байна. Ой, хамтдаа очлаа гэдэг гүцээр яа. Ой, ана, ана. Чи юундас Чи шүү дээ. Чи батэд намрын шатугаар хэлж чадахгүй аа? Чи хэлж чадахгүй батэд намрын шатугаар гэж чадахгүй шүү дээ чи. Чи чиг саныг аяугаар хэлж чадахгүй аа? Чи чиг саныг аяугаар хэлж чадахгүй. Чи чадахгүй байхгүй юу? Би айлхий ирэх шүү дээ. Бид айлхий ирэх хүмүүс байхгүй юу? Бидний айлын хадаг үрийг хад үзэж, алгашил үзэж шүү. Мэд үү? Миний үгүй яахгүй өөр өөр хүмүүс чи сайхан байна. Оо, тэнд тэнгэрийн айлтны газрын шаргуулц юм байна лээ. За, за, шаргуулц юм ёо та бид үү? Чи хаандртай байгаа юм шиг байна. Оо, оо. Чи дэ хаан амрах гэдэг юм. Юу гэнэ? Миний шаан амрах гэж. Хаан амрах ч юм бэ? Чон газар байхгүй. Чи нар очих газар үгүй өрөвдмөр амтэн гэж байгаа юм тийм ээ. Уучлаарай хаан хонгорм энэ. Биш дээ. Өдрийн нэгээр айлаар хоноглоод явбал 21 дугаар зууны би чөлөөтэй барамзаа юу? Аа? Гүч. Би ч юм ганцхан юм шамаас гоё. Араас бит маш ачмич амт юм чи. Араас бит юу л намддаг уу гэдэг. Ба сэтрэв инша.